Сайн байцгаана уу? Энэрх мал эмнэлгийн нийт үйлчлүүлэгч нартаа энэ өдрийн мэндийг хүргье. За, уран дулаан цаг ирсэнтэй холбогдуулан бөөс ачигны писткон тусаалгын талаар мэдээлэл хүргье. Энэхүү писткон тусаалгыг хэрэглэхэд маш хялбархан. Писткон нь амьдын жингээс хамаарат гурван төрөл байгаа. За, энэ писткон нь болохоор дотроо капсул хэлбэртэй хөнгөн бодис байгаа. За, энэ энэхүү бодисыг болохоор та байдлаас хамгаалаад нүднээс хол хадлаад хүзүүний дээд хэсэгт байгаа арьсыг хоёр тийш нь яраад зааган дээр нь бөөс ачигныхаа тусаалгыг тусааж өгөөд үсээр нь хучаад орхино. Бөөс ачигны тусаалга буюу пистконыг 4-өөс 10 сарын хооронд сар болгон тусааснаар таны амьтан бөөс ачигнаас 100% урьдчилан сэргийлэгдэж бас эмчлэгдэх боломжтой. Та аялал зугаалга болон уулын модонд алхахдаа хайртай амьтнаа ямар нэгэн эрсдэлгүйгээр дагуулж явахад боломжтой болж байна. Хайртай амьтныг хамгаалахын төлөө ажиллахад бид бэлэн.